За, анх удаа гэр бүлээр аяллаар явах чи тээ. Кемпинг хийж байна. Анх удаа ч яг Австралид ирээд тэгээ Австралиар аялж байгаа. Австралиар хөдөө аялах гэж байна. Ганц хоног. Ганц хоног. Ганц хоног хэд ийм юм биш шүү дээ. Үгүй, энэ талан шүү дээ. Унаж машин бас биш юм. Ганц хоногт бол ийм их бэлтэж байна. Camping site бүглэнэ. Camping site. Элка. Хүнсээ зөвлөлөө Элка, тээ. are you excited? Giant Yeah. cheese. Cheese юм уу? Одоо хамгийн түрүүнд хийх юм чинь сайтаа бөглөөд хүнсээ цуглуулаад модцод аваад тэгээ шууд явна зү. Yes. Энд энэ. Мах шаарч. Тэр чинь. Let's go. Let's go. Ilka, are you excited? Are you excited? Ilka, are you excited? Ilka, where are you going? Манай монголоор ярьж чадахгүй англиар ярь гэсэн. Нэг хэлээр нь ярь гэсэн. Тэгээд яж бид тэр бас англиар ярьж чадахгүй. За, let's go. Би юу гэж хэлсэн бэ гэхээр Аха. би цэцэг авмаар юм гэж хэлээг байхад надад салатын авч өгсөн чинь гоё санагдав. Цэцэг тийм ээ. Энэ ч бас цэцэг шүү. За, Илка юу вэ? Hey, hey. Hey, hey buddy, what's up? Энэ үстэй. За, бид дөрөв паркцсан. Эвгүй газар хонохороо 30 амин суусан юм мэднэ шүү дээ. За, паркчсан яалаа. Үнэ хэлэхээр одоо. Газраа сонгоогүй. Газраа сонгоогүй зүгээр л явна гэдэг юутай зүгээр. Өмнө нь Шинэ Зеланд явахад бас яалаа. Яалаа. Яагаад experience сонгохгүй юм? Яагаад сурахгүй гэж газраа discuss хийе гэ тэгээ ерөөсөө ярихгүй байсаар байгаа тэгээ. Гудамжинд хонохоос Одоо ингэ бид дөрөв юуг camp site бүглээ. Тэгээ ингээ хамаг юмаа хойно ачцсан. Хөнжил гуц бүх юмаа. Юусан? Аа, бол beach дээр машинаа ор зулаад зайх тэгчи. Бондай beach дээр зүгээр л яваа. Бид хэд бол Blue Mountain дээр ирсэн байгаа шүү. Уул нь тэр Three Sister Lincoln Rock үзэх гэж ирсэн байхгүй юу? Тэгээд тэр нөгөө Тэр хончоор газар байна. Чимбагийн camp дээр очиж байгаа. Бас тас мараа. House ч онцох уу? За, тэгэхээр ямар ч байсан нэг spot оллоо. За, тэнд нэг гал түлдэг хэсэг байна. Энэ болохоор day area нэс тий хонохгүй. Бид гэхдээ хонно худлаа. Come on, hot. Hey, hot. No, hot. It's hot. It's coming. Fire, fire, fire. Wow, watermelon. Ваа, Илка юу хийж байгаа юм чи? Okay, cheese. Cheese. Wow, чи юу хийж байгаа юм тэр fire дээр? Hey, hey, тэр fire дээр юу хийж байгаа? Fire. Гал түлж байгаа ч юм уу? Fire. Тэр бүрэрний махаа хийж байна. Fire. Авч явж шинэ хаа. Fire. За, одоо энэ сорил шорлогоо яаж явах вэ? Энэ дээр тавьж шалах тий. Тэгэндээ нөгөө тэр доотлох дээр нь. Тий. Тий. Зэмрэн. Үгүй яах вэ? Бүүклэг бол бас Харин эртгэн бол гоё л тий. байх. Витка юу хийж байгаа? Витка юу хийж байгаа? Hide and seek гэж. Hide and seek. Where are you? Витка хаана? Витка хоолойгоорой хойшоо. Энэ арай жижиг small их. No, not too big. Fire. Fire. Витка чам таалагдж байна уу? My small small Витка мэ. Мэ мэ. Витка, do you like it? Тийш тийш. Ай, ийш хойшоо хойшоо. Аа. Яна fire. Ингээд маш шит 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 шит. Fire. За шит. Аа. За одоо энэ. За одоо энэ хойшоо. За, одоо болно. Хаашаа тий? Fire. Тийм ээ. Энэ дээр ингээд нөгөө маршмеллоу шарсан болгоо юм шиг тий. Гэхдээ маршмеллоу чинь муухай амттай өстэй. За, тэгж хамаагүй навч шатааж яах юм бэ? Чи бүр аймаар гална өрөөд. No, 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 no. Хаашаа. No, мэ энийг хий. Fire. Оо. Би чам смолиг мэдүү мэ мэ no. Fire. Мэ. Fire. More, more, more. Wait, wait. Fire, fire. За, одоо болсон юм шүү. Да, харьлаа. Би тэд хонох газаргүй. Хонох газар байвч хонож болохгүй. За, Австралийн бус явлаа. Баяртай. Баярлалаа хүргэлт хийж өгсөнд. Энэ хүртэл хүргэж өгсөн баярлалаа. За, одоо би ярих юм хүргэлцсэн. Нөгөө том болоод ингээд болно болохгүйгээ яг гоё торгуулийн системээр аймаар гоё хийчдэг тий. Ааха. Монголд болохоор юу зүйл ингэж нөгөө торгож моргодоггүй, торгосон ч нэг 100 к магаар торгодог болохоор хүмүүс тэрийг нэг юм бодохгүй тэгэл Тийм шүү дээ. ямар хамаатай ингээл замын хөдөлгөөн дээр ч гэсэн угаасаа олон хүнтэй улс бол угаасаа их хүн амтай улс бол угаасаа ингэж л зохицуулах юм байна. Би өмнө нь нөгөө Facebook дээр бичсэн тийм постууд харчаад юу вэ, торгоно гэж бараг юу яриад байгаа ингэж бодсон байхгүй, тэгсэн чинь тийм ээ, торгох хэрэгтэй юм байна. Хүмүүс тэгж журамтай байдаг юм бэ. Ааха. Одоо ингээд болохгүй газар бид тэд хонол, за тэгэл за маргааш хэдээр торгуулахаа мэдэхгүй. Мянган доллараар торгуулахаа мэдэхгүй юм чи тэгэл за харъя даа. Тэгэл ингээ болохгүй юм бол хийж болохгүй л юм байна. Тэр араа. Миний үгийг идэж байгаа юм идэх гээл шүү. Наашир. Ингээд дак хоёр галуу байсан чи хөөгөө салахаа байлаа манай хүүхэд. No, stop. Оо, Ичка го явчлаа шүү. Bye bye гэж. Энэ хэсэг нь болохоор day хонж болдгоо. Тэр цаад хэсэгтээ хонодог. Эндээ зогсоолтой тэр 0-той хогийн савтай.